За энэ санд аюул учруултаг гурван хүчин зүйл нь хууль бус мод бэлтгэл, айн төмөр болон хортон шавжмаа. Харамсалтай нэгдэр эрсдэл говийн бүс бус за Монгол орны айн сан бүхий өсгөл хинт Сэлэнг Архангай зэрэг амигт илүү их байна. За мод тарихын чухал гэхдээ одоо байгаа айн сангаа хамгаалан багасахгүй байх нь түүнээс ч илүү чухал асуудал гэдэг нь үүнээс харагдаж байгааг энэ салбарынхан онцолж байна. За Монгол улсын айн сангийн бүртгэл мэдээллийг жилд нэг удаа шинчилж гаргадаг. Хамгийн сүүлд гаргасан мэдээллээс харвал нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд 1.2 сая га талбайг ойлгох шаардлагатай гэсэн тооцоол гарчээ. Түүнчлэн 450 мянган га талбай ба бүх айн санд хорж явсны голомт үүссэн байна. Айн санг багасгах эрсдэл үүссэн хон бус түүнээс өмнө урдчлан сэргийлэх ажлыг зохион байгуулах нь хамгийн үр дүнтэй гэдгийг салбарын эрдэмтэд хэлж байна. Хөнийл чавж үүссэн хон биш. Үүсгийг 1.2 дөнгөж гарч эхлэх үед нь байнгын мониторинг хийгээд тэгээ хортон цавд өсөж эхэллээ гэсэн тэр үйлчлэлийн тодорхойлол. Тэгээд одоо энэ хүний шивдээ хэмжих гаргах хэмжээ бол энэ хамгийн их үр дүнтэй хамгийн сайн ажил болно. Хоёрдугаарт бол төмөрөөс одоо үйлчлэн сэргийл энэ хуулах сурталгааны ажлыг бас өргөн хэмжээнд бол зохион байгуулах ёстой. За дээрэс нь бас манай одоо мал ойд их бэлчээрлэж ялангуяа өсвөр зал дулцган мод ийг бол бас идэж учруулдаг сөрөг нөлөөнүүд байгаа юм. За энэ бүх сөрөг нөлөөнүүдийг одоо багасгах нь бол туйлын чухал юм аа тийм. За салбарын яам агентлагийн гаргасан тооцоогоор 2024 онд нийт 330 мянган га талбайд ойн хортон шавьжтай тэмцэх ажлыг зохион байгуулахаар төлөвлөсөн тухай хэллээ. 2022-2023 онд 1.2 тэрбум ширхэг модыг хортон шавьжнаас хамгаалж чадсан гэдгийг мөн тодтгосон юм аа. За ойн санг хамгаалж нэмэгдүүлснээр эдийн засгийн хувьд ч өгөөжтэй гэдгийг салбарын сайд нь онцолж байна. Монгол улс жилдээ ойн сан маань болоод нийтдээ 29.1 сая тон нүүрс үйлчлийн хийх шингээдэг. Энэ тоо хэмжээг бид нар нэмэгдүүлэх тухай ойлголтлох хөтөлбөр явьж байгаа болохоос шүү дээ. Хонх уу юу хас тухай болгох явахгүй. Тэгэхээр ойгоо хамгаалж авч үлдчихэж байгаа хэлбэрээр цааталт нь олон улсын карбон маркет уу олон улсын зах зээл дээрээс бид нарт орж ирэх мөнгөн дүн маань олгүй тэрэлт нь хоёрдугаарт тэр мөнгөн дүн бас ихсэх тэр бомбард олдох хэмжээний одоо ийм ам долларын борлуулалтыг юу хийх арилжааны карбон маркетын биржүүдээр хин харилцаа бол зохицуулагдаж байна гэж ойлгож байна. Голомттой талбай хэмжээнд нь явуулж байгаа учраас энэ хор хөндөлийг бол бид нэр айлгаж чадчаа гэж үзэж байгаа. За хамгийн сүүлд нь бол мэдгүй бас мод бэлтгэл байгаа тий. Мод бэлтгэсэн талбай хэмжээг бол нарийн тооцож гаргахад хэцүү яагаад вэхээр жилдээ нэг удаа ойн сангийнхаа мэдээ нэгтгэж гаргахад нэг л аймгийн мэдээгээр өөрчлөгдөж гардаг юм учиртай. Тэгэхээр ойролцоогоор бол одоо тухайн үедээ бол 50-60 мянган гаад мод бэлтгэсэн гэсэн жилийн үр дүн ингэж гардаг. За сая бас танилцуулгад дурдлаа тий. Монгол улсын жил битгэж байгаа модны хэмжээ бол нэг 780 орчим мянган метр куб байгаа гэж гарч байна. За эдгээр эрсдлүүдээс урьдсан сэргийлэх нь тэрбум мод үндэсний хөтөлбөрийн чухал нэг зорилт. Үүнийг ч ойн салбарын 2 дугаар чуулганд оролцогчд онцолж байсан юм аа. За дашрам дуртагд тэрбум мод хөтөлбөрийн хүрээнд одоогоор 41.5 сая ширхэг мод тариад байна. Бидэрт асуудал байгаа, шийдлүүдийг бид За эмгтээчүүд